Баярлалаа. Өнөөдөр одоо үндсэн хуулийн цэцгийн одоо сонгох гишүүдийг бид нар хэлцэж байна. Тэгэхээр үндсэн хуулийн цэц бол одоо манай үндсэн хуулийн хэрэгжүүлэх сахих ард түмэн иргэд аж ахуйн нэгжүүдэд хууль тогтоох шударга ёсыг хэрэгжүүлэх тэр элчнэр байх ёстой. За энэ дэвшиж байгаа хүмүүсийн одоо CV анкетад ажлын туршлагыг харахад хахад одоо нэгэн ялангуяа шүүхийн шийдвэрт ажиллаж исэн, гүйцэтгэх байгууллагад ажиллаж исэн хууль одоо ёс зүйн шинжилгээ ухааны ямар нэгэн цол хэрэгэн байхгүй одоо бодлогын талын одоо гаргасан бас бүтээлүүд нь ажиглагдахгүй байна л да. Тэгэхээр энэ цэцэд бол байгаа одоогийн гишүүдийг харахад хууль эрх зүйн ухааны нэгэн том боловсралтай доктор профессорууд бас байгаа. Тэгээд та бүгд маань энэ өндөр хариуцлагатай ажилд очихоор давхар давхар хариуцлага үлээнэ. Өмнө нь ажиллаж байсан ажлын туршлагууд дээр манай гишүүд бас та бүхэнд анхааруулж байна. Энийг одоо эрс өөрчилж ажиллах шаардлагатай. Ялангуяа туулах үеийг бол одоо шүүхийн шийдвэр газар, гүйцэтгэх газар маш олон жил гүйцэтгэх ажиллагаа хийсэн юм хүн байгаа. Би бас мэдэн тантай бас учирч тааралдаж байсан. Нилээн шудраг ус юм дээр та бас тийм харьцаа гаргаж ирсэн гэж би бас санддгийн. Тэгэхээр энэ ажиллагаа ийм байдлаа бол та бол үнцээр нь өөрчлөх хэрэгтэй. Тий. Цэц гэдэг бол шудраг үнний хамгийн одоо туйлын одоо дээд байгуулга байх хэрэгтэй. Шудраг үнний. Ялангуяа хууль зүйн байгууллагууд дээд шүүхийн процессыг буруу зүг явсныг хамгийн зөвөр хянан шийдвэрлэж явах хэрэгтэй. Нэг удаа цэцэс их буруу явсан хэрэг дээр хуулийг буруу хэрэгжилж гэнэ гэсэн одоо бүр дийлдэхгүй буруу явсан процесс дээр хуулийг буруу хэрэгэлсэн гэсэн юм дүгнэлт гарч ирсэн. Тэгэхэд би бол цэцгийг үнэхээр бахархаж ирсэн. Үнэхээр одоо ийм 5-6 шатандаа буруу явцсан, эргэж уцаад буруу явцсан процесс дээр харин цэц бол хуулийг буруу хэрэгжилж байсан байна гэдээ ингээд маш зөв шийдвэр тэр ядарсан аж ахуйн нэгжийн талд гаргаж ирсэн. Нэг удаа. Би тэгэхэд цэцгийг үнэхээр бахархаж ирсэн. Үнэхээр цэцэд хамгийн зөв шударга ухаантай одоо хууль зүйн ухааны жинхэнэ докторууд нь байдаг юм байна гэж харж ирсэн. Хуулиа дээдлэх ёстой цэцэд очивол та бүхэн маань. Энэ хууль зүйг хэрэгжүүлэх, шударга хэрэгжүүлэх дээр хамгийн зөв, хамгийн одоо эцсийн тэр элч нар л та нар байх ёстой гэж бодож байна. Тэгэхээр бус хүмүүс нь ч гэсэн одоо цэцэд очиод одоо манай гишүүдийн захичаагаар хууль эрх зүйн орчны энэ одоо ард иргэдийн шүүмжлээд байгаа нийгмийн харилцаанд зохисгүй байдал үүсгээд байгаа, шудраг ус гэж болсон гэж хилэгдээд байгаа, авилгалд идэгдсэн гэж хилэгдээд байгаа энэ бүх орчныг та бүхэн маань туулаад гараад ирсэн учраас энийг одоо засах одоо сайжруулахын төлөө өөртөө одоо тэр хүний одоо элч нар нь байгаасаа гэж би хүсэж байна. Ягагт бол та бүхэн бүдээрээ энэ нийгмийн хөгжлийн одоо зөв буруу ялангуяа энэ хууль эрх зүйн орчинд гарч байгаа энэ бүх зөрчлүүд донд яваад ирсэн. Хаанаа алдагдж байна, хаанаа зүв байна гэдгийг та бүгд бүгдээрээ туршлагаараа мэдж байгаа учраас энэ одоо цэцгийн одоо үйл ажиллагааг зөв явуулах, шударга явуулах одоо ялангуяа үндсэн хуулиар хамгаалагдсан хүний эрх нийгмийн харилцааны зөв шударга ёс харилцааг төлөвшүүлэх дээр одоо хамгийн одоо зөв одоо тэр үг дуу хоолойгоо гаргаж хамгийн зөв шийдвэрүүдийг гаргаж байгаасаа гэж хүсэж байна. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Хүн урд нь ямар ч алдаа гаргасан байж болно. Бид нар бүгдээрээ алдаатай. Гэвч одоо хүн өөрийнхөө урд түүхээ сурамж аваад үлдсэн одоо тэр хэсэгтээ үлдсэн амьдралдаа бусдаа тус болох нийгэмдээ одоо хамгийн зөв шударга тэр үйл ажиллагааг дэлгэрүүлэхээр одоо ажиллахын зүйтэй байна гэсэн саналыг би та бүхэндээ хэлж байна. За та бүхний ажилд амжилт хүсье. За гарамжгүй шүү. Үг хэллээ.